유수난 바이룰기. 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 냄냄 유수난. 운드러너긴 정말 해줄지요. 자, 이게 우득치다 안 되죠, 그치고? Намаа дэмжээрэй, миний хамтрагч, миний партнер төмөөд хоёрыг дэмжээрэй. Тэгээд мэдээж бүтээр цааш цааш та өшөө одоо хичнээн бэлтгэлийн хугацаа багч гисэн хичээж бас оролцох болно. Мэдээж энэ маань хичнээн шоу ч гэсэн өрсөлдөөн бас байгаа учраас найл болох дайчлах болно. Тэгээд дэмжээрэй л гэж хэлээ да. За, за та хоёрт амжилт хүсье. Tiger Energy Drink. Ирчүүч иргэн бүрлээ. Байгалийн цэвэр жимсний шүүс Тумбарк. Таны төсөөллийг бид урална. Orange Design. Баярлалаа, одтой бүжиглийн шоу нэвтрүүлэг маань өргөлж иж байна. За одоо яг хэн биднэрт гайхамшигтай бас бүжигийн үзүүлэх бол гэдгийг та бүхэн манд эсэ ядан хүлээж байгаа хаа. Тэгэхээр суглаа ёсоор XS-ийн хамтлагийн дуучин хонгорзуул хамтран бүжиглэгч Сод Мигмар нар та бүхэндээ удаан вайс бүжгээ танилцуулахад бэлэн болсон байна. Тэгэд юуны төрөнд XS-ийн хамтлагийнхаа уран бүтээлүүдийнхээ өдөр хамтдаа танилцъя гэж бодож байна. Инүүч бэнсэн бэ нэг биш хэд бацсан. Эргэж харахгүй зүрхсээ итгэл урвж чадсан. Чи магадгүй За сайн байна уу та бүхэндээ. А өнөөдрийн үзүүлж байгаа бүжиг маань бол удаан байсагаа. Наадах удаан удаан хин билүү удаан. Гэрч гэрч. Гэ энд гэрч. За явлаа. Удаа. Энэ хонгороогийн маань стандартын манер өөрөө айгу гоё тийм зөв тийм байралтай. Тэг би хааны өвч гэсэн гайг болохоор стандартын бүжгийг айгу битэр сайн хийн гэж бодож байгаа. Бит хоёрын садаа бит хоёрын зохиомж нь бол бусад оролцогчдын хийж байгаа зохиомж нас бас илүү өргөмц болох болоо гэж бодож байна. Бас бид тэргэнцэртэй хийх гэж байгаа. Тэгээд тэргэнцэртэй яагаад хийж байгаа юм бэ гэвэл тийм хүмүүс тийм тэргэнцэртэй бүжгийн спорт байдаг шүү гэж ойлгох зорилгоор дээрээ сурчлах зорилгоор бүжиглэх дуртай. Тэгээд хичнээн хүлгүү одоо тийм хүүхэн байсан ч гэсэн бүх зөрслөө зориулаад бүжгэндээ ингээд ороод айгүй аз жаргалтай байгаа тийм дүрийг гаргах хэвээр. Тэргэнцэртэй бүжгэлнэ гэдэг бол өөрөө хүнд зүйл байгаа. Хамгийн сайн стандарт хийсэн хосол бит хоёр болно гэж өөртөө зориг тавьсан. Яасан бэ? Яач вэ? Илж илж өгч. Зүр ингэч ингэж охолч. Ингэж охолч. Охолч таахгүй. Чи партнер юм уу? Муу юм биш юм уу? Аа? Тэг өөр нь шүү дээ. Ханаас. Жоон барьчих чөө. XS хамтлагийн багш за продюсер Алтайгч маань үнэхээр хамтлагийнхантайгаа ирж өдөр болгон хонгороогийн хам бүжгийг дэмжиж байгаа. За тэгвэл одоо өнөөдрийн бүжиг бол мэдээж удаан байс бүжиг. XS хамтлагийн дуучин хонгорзуул хамтран бүжиглэгч Сод Мигмар нар та бүхэндээ зориулж байна. Хонгороос одоо удаан байс.
Чидтэй ер бусын зүйл. За ямар ч хүнийг бүрэн бүтэн болгож чадах тийм ээж чидтэй гэж бодож байна. Тэгээ энэ хамгийн түрүүнд зохиомжийн хувьд би зочин шүгчээс асуумаар байна. Ноён мөнх сайхан. Би сая яг ингээд бүтэн кино үзсэн юм шиг санагдлаа. Үнэхээр ингээд нэг киноны хэсэг санаанд ороод тий. Яг тэр нэг одоо тэрэгтэй ингээд яаж бүжгэлж чадахгүй байгаа хүн сэтгэл дээрээ ингээд гой бүжгэлчсэж байгаа юм шиг нэг юм зохиолч юм шиг те би үнэхээр уярлаа үнэхээр гайхалтай бүжиг байлаа би өста шүтж гээ баяр үргээ. Энэ шүтж нэг мөгөөг хонгорогийн гарга тавьсан санаа таалагдлаа. Манай дэлхийн бүжгийн спортын холбоо олон улсын пара олимпийн холбоотой хамтарч одоо юу гэдгийг хилцээр хийгээд тэргийн цэртэй бүжгийн спортыг бүжгийн спортын бүхэл бүтнийг төрөл болгож явуулдаг энэ пара олимпийн төрөл гэсэн үг шүү дээ. Тагир дутуу хүмүүс тэр дундаа тэргийн цэртэй иргэд бол бас эрхээ эдлэх ёстой. Тэ өөрөөр хэлбэл бүжгэлэх бүх зүйлсийг хийх эрхтэй байдаг. Тэгээд бид нэр 2007 онд Сквадрын талбай дээр тэргийн цэртэй иргэдийн марафон тэмцээн дээр анх тэргийн цэртэй бүжгийн спортыг Монголд хийж румба бүжиг үзүүлжсэн. Тэр хүмүүс их хүнд байдаг те янз янзын аваар ослт орсон. Гэсэн хэдий ч тэднэрт итгэл өгөх тэднэр биднэртэй ижилхэн эрүүл хүмүүстэй бидэнтэй ижилхэн насныхаа эцсийг хүртэл наслах тэр дундаа баяр ёслолтой дээр наслах энэ зүйл бол их чухал. Тийм учраас манай дэлхийн бүжгийн спортын холбоо энэ пара юу тэргийн цэртэй бүжгийн спортын дэлхийн аврал шаралт тэмцээн хүртэл зохион байгуулалтыг. Тэгээд тэмцээн нь болохоор хоёр тахир нөө тэргийн цэртэй хүн буюу дуо мөн комбо буюу нэг нь эрүүл нэг нь тэргийн цэртэй иргэд ингээд оролцдог дэлхийн аврал шаралт тэмцээнд хүртэл зохион байгуулагддаг. Тэгээд Монголд бол тэргийн цэртэй иргэд бол манай Монголын бүжгийн спортын холбоонд хамтраад
энэ тэргийн цартэ бүжгийн спортыг хөгжүүлье гэсэн юм санаа тавьсан байгаа. Бид энийг Монголын параолимпийн хороонд бас санаа тавьсан. Ингээм хамтраад энийг ажил болгоё гэж ярьсан зүйл байгаа л да. Тэгэд надад энэ санаа нэг цайхан таалагдчихээн. Тэр хүн хөл дээрээ бүжгэлсэн ч ижилхэн, тэргэн дээрээ суулсан ч ижилхэн хэмжээний ирч хүчийг гаргадаг. Тэ, өөрөөр хэлбэл тэргэн зэрдээ сууж байгааны амарч байгаа юм шиг биш, яг адилхан бүжгэлдэг. Тэгээд энэ сайхан санааг гаргаж тавьсанд баярлалаа. А дээрэс нь өөрийнх нь би чиний тэр вайс бүжгийг харахлаа. А стандартын бүжг чи их гоё харагддтив байх. Латин Америкийн бүжгээсээ ч илүү тийм гоё, тэр сандарс мандарсан зүйл биш, чиний нүүр царайг тайван бүжгэлж байгаа юм шиг надад харагдлаа. Тэгээд чамд их төвчлүүд гарсан байна. Ийм хүнд бүжгийг би чамд муу үжгэл байх гэж бас бодож исэн. Нэгээд сайхан алхаж гээ. Тэ жоохон гарын дээрээ жоохон ажиллаарай. Ерөнхийдөө надад таалагдлаа. Сайхан санаа гаргаж тавьсанд баярлалаа. Баярлалаа. Хүн баярласнаа илэрхийлье. Үнэхээр гоё сэдвийг авчи. Хамгийн гол нь мянган мянган бас монголчууд маань яг зинхэр хэлцээ үзээ сууж байгаа. Тэгэхээр бид нар бол төлөөлөл залуучуудын төлөөлөл болж чаддаг. Чи энэ удаа бас нэгэн сайхан санааны, сайхан үзүрийн гайхалтай сэтгэлийн тийм илэрхийлэл болж чадлаа. Дахин дахин баярласнаа илэрхийлье. Баярлалаа. Хамтдаа шүүгч жаргал сайхан. За одоо манай шүүгч нар бол бүгдээрээ бас чамааг маш сайн магтлаа. Үнэхээр энэ сайхан байлаа. А миний одоо хувьд бол чи төгсгөлдөө илүү бүр ингээд одоо тэрэн зэрэгсээ одоо бүр гараа тий одоо илүү ингээд дуустлаа тэр бүжгээ хийсэн бол өгшөө гоё болох байсан. А чиний утга санаа, чиний илэрхийлж байгаа байдал бол үнэхээр сайхан байлаа. Өмнөх бүжгүүдээсээ сайжирж байгааг бол яг одоо бас хөдөлгөөнөөр чиний хийж байгаа сэтгэл зүрхээр чинь харагдаж байна. Баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Дахин дахин баярласнаа илэрхийлье. Ингээд тайзны ард шүгчтийнхээ оноотойгоо хамт эргээ уулзцгаая. За, хонгор баяр хүргэе. Ямар гоё харагдж байна. Чи стандартын бүжгийн нэрээ ядж хаад энэ ягаан палаач амар гоё харагдж байна. Энэ уруулын өнгө үнэхээр гоё. Тан одоо чиний яг нэг дуулдаг, танаа хамтлагийн дуулдаг нөгөө нэг л хүн дутуу гэдэг байд штэ. Яг тэр дуу шиг TV5 телевизэд зохион байгуулж байгаа энэ одоттой бүжгийн шоунд чамааг сонгосон нь үнэхээр гайхалтай. Хэрвээ чи байхгүйсэн бол бид нар бас нэг хүн дутах байсан юм шиг байна. Үнэхээр гоё байна. Сэтгэл ямар байна? Яг гоё нэг хүн шиг ч юм уу, ямар нэгэн байдлаар одоо энэ бүжгтээ орж бүжгэлж чадав уу? Сэтгэл маш өндөр байна. Миний сэтгэл бүр догтлоод байна. Тэгээд шүүгч нартай хамгийн түрүүнд баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд саяны бүжгээ болвол би бас яг тэр дүрт нь орж хийхийг аягүй хичээсэн. Тэгээд тэрийгээ бас сайн гаргаж өгсөн бах гэж бодож байна. Тэгээд цааш цаашдынхаа бас бүх бүжгэн дээрээ үлдсэн бүжгүүд дээрээ илүү их гоё зүйлүүдийг та бүхэндээ үзүүлэх болно. За, тэр бат оршгэ гэдэг шиг амжилт. Одоо ингээд шүүгчдийн оноо харъя. Экс ямтхийн дуучин хонгор зул сод мэгмэн нарын удаан байс бүжгэнд өгсөн шүүгчдийн үнэлгээ. 9-8-10-9. Ямар гоё юм бэ? Маш өндөр оноо авлаа шүү дээ. Найшаа хараад хуваалцлаа. За, сэтгэл мөн бүр тулцсан байгаа ч дээ тэнгэрт. Баярлаа гэж хэлмээрээ шүүх ширтээ хайртай шүү. Хөтлөш надад хайргүй тий. За